За одоо миний сонгож байгаа хүн Монгол улсын маань эдийн засгийг босгох байх гэж найдаж байна. Энэ одоо корона ковид-19 гэсэн өвчний улмаас Монгол улсын маань эдийн засаг маш их дороотлоо. Үнэхээр сөхөрч байна. Хүмүүсийн эргэтийн хөдөлмөр эрх хөлтийг нэн даруй шийдэх хэрэгтэй. Ингийн тулд гадаадын хөрөнгө оруулалтыг татан оролцуулах шаардлагатай. Ийм ч нь одоо сонгогдж байгаа ерөнхийлөгч маань гадаад оронд Монгол улсын нэрийг өндөрт авчиж гадаадын хөрөнгө оруулалтыг ихээхэн хэмжээгээр татан оролцуулж орж ирнэ гэдэгт л одоо найдаж энэ ерөнхийлөгчийг сонгож байна.